За сайн байцгаана уу? Hi, you traveling? This is my boss. And do you want to say hi? Birthday to За сайн байцгаана уу? Шинэ vlog тавтай морил. За өнөөдөр болохоор би ажлынхаа хэдэн өдрийг та нарт яаж өнгөрөхийг харуулъя гэж бодсон байгаа. Тэгээ би одоо болохоор Keith гэдэг газар ирсэн байна. Уг нь ингэж хонж ажилладаггүй. Гэхдээ энэ болохоор юм фермер хүмүүсийн нэг юм event болж байгаа байхгүй юу? Тэгээ тэрэн дээр ингэж 2 хоног ажиллаж байгаа юм. Тэгээ өнөөдөр болохоор 8 сарын 7 буюу миний төрсөн өдөр байгаа. Тэгээд энд ирсэн байна. Say hi, Sandra. Hi, you traveling granny here, my friend. Just making dinner for the troops. Make sure me bellies are full. Nice to meet yous. No, yous don't know me, but I'll kid on meet yous anyway, right? You see one person, they mean 1,000 people. Bye. This is what Oh, we're Sandra's hard cooking. working Looks good. workers. So fun. Yeah, this is my boss, Andy. Ананд гэдэг нэртэй хүн байна энд. Ийм agricultural, I don't know what does agricultural mean. Agricultural event болж байгаа байхгүй юу фермерчүүдийн дунд. Тийм болохоор ер нь бол өглөө эрт эхлээд тэгээд орой гайгүй эрт дуусна. Say hi, Declan. Hi, Declan. What you vlogging? Yeah. Do you know what agricultural means in Mongolian? No. No. Nobody knows. Okay. За энэ болохоор миний унтж байгаа унтах машин байна. Хойноо ийм за юу. Хойноо ийм хөргөгч байна за юу. За энэ болохоор манай дахиад нэг хоолны ийм киоск байна. Кит энэ чинь бүр сайхан газар нөө тэр юм биш харал та. Вау. Тийм бахан хонь монь байна. Тэгэхээр энэ Кит гэдэг тосгон нь анхандаа зах байж байгаад тэгээд хүмүүс ирсээр байгаад одоо болохоор ийм ферм тариаланчдын ийм тосгон болсон гэсэн. Би одоо та нарт киоскнуудыг харуулъя. Thank you. За энэ болохоор Salt and Chili гээд ийм chicken зардаг киоск байхгүй юу? За энэ ингээд ундаа байна. Энэ ингээд шарсан төмс гэж ер нь бол төмснүүд байна. Энэ болохоор грилэн дээр юугаа махаа шарна. Өөрийнхөө махыг халуун ус гарах юу байна? Цорго байна. Энэ нь цаашаагаа ийм усны канистертай холбогдсон байдаг болохоор шууд эндээс ингээ ус гарчдаг. За тэгээд энэ дээр ингээд topping mopping янз бүрийн юмнуудаа ингээд тавина за юу. Say hi. Hi. Do you want to say hi? So how do you feel? Sure, yeah. That's right thing. No worries. Cheers for that. Thank you very much. Энэ screw in аптекс. Do you want to say hi? Do you want to say hi, Vicky? Энэ Тэр саяны hello гэсэн манай захирал. Not a lot of За одоо манай босс бид хоёр Keith-ийг explore хийж байна. Анд бол үзсэн юм шиг байна. Тийм ээ? I didn't really walk through that town much. I just walked straight to Tesco. Аа үзээгүй гэнэ. Ингээд дөнгөж хашаанаасаа гарч ийн. Such a beautiful place. I would love to live here. Ээжээ. This is the town center. Аха. Тэг. яриач яаж бай. That's all I know. I don't know. Хүмүүс миний төрсөн өдөр гэдгийг мэдээд надад ийм кейк өглөө. Birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Colleen. Happy birthday to you. Welcome to the dream team. Whoa! We're right up here. Signing off. You know, my shite, do you remember? I thought, what rubbish. Didn't know I will keep that on. Aye, aye. You know it's crap. За, сайн байцгаана уу? Өглөөний мэнд. За, ингээд яг жинхэнэ ажлын өдөр маань өнөөдөр эхлэх байгаа. Тэгээд одоо болохоор 7:40 болж байна. Энэ манай захирлын нөхөр бас нөгөө захирал. He wants to shred it, so do like lines first and then grid. Eh? He seems to have the worst of it. I know. That's why I said that you sure you're going to be okay with it. Энэ бол үнэн үзэгчид ээ. Би өчигдөр сайн унтаж чадаагүй маа. What I bought with only 10 pounds. Look. Аймар хөөрхөн байгаа зү, энэ харахгүй юу? Энэ нөгөө нэг Highland үнээний күүхэрний ийм баахан зурагтай. Тэгээд ийм хөөрхөн шар өнгөтэй. Энийг Glasgow-д бол 10 паундаар хэзээ ч олохгүй. Okay, say hi. Манай ажил эхлээд одоо 10 болох чинь 9:40 болж байна. Тэгээд юу зарж байгааг харуулъя. Энэ болохоор ийм байцаа байна. За, энэ болохоор Wow, bro. Crispy so onion. Cool. Энэ болохоор curry-ний соус байна. Curry соус. Энэ манай босс байна. Энэ болохоор бид нар ийм бейконтэй талхтай юм зарж байгаа. Тэгээд бургер мөргер үсээсэг мүсээсэг байна. Энэ дотор сая зүгээ явж байсан. Тэгээд энд ингээд талхнууд хот догны бургерний. What? Ийм хүнтэй нэг. За, ингээд ажиллаж байгаа сүүлийн өдрийн мэндийг хүргэе. Би одоо учирчээд өглөөнийхөө цайг ууж байна. Бейконтэй, чизтэй. Би одоо юунууд ирч дуусчих. Байцаануудаа хэрчиж дуусгах. За, би одоо та нарт явж энэ ямар газар ирчээд байгаа вэ? Ямар ивент дээр ирчээд байгаа вэ гэдгээ харуулъя за юу. За, энэ болохоор ер нь бол ийм фермерүүдийн цугладаг ийм ивент байгаа. Тийм болохоор ихэнх юмнууд нь ийм фермер болон тариаланчин, фермер тариаланчин хоёр адилхан л үгэлтэй гэдэг байна. Okay. Малчдад зориулсан ийм одоо энд болохоор юм тракторны үзэсгэлэн худал болж байна. Ийм нохойны нэг юм тэмцээн байдаг тийм юм болж байгаа юм шиг байна. Өнөөдөр хүмүүд нь ирэхгүй гэнэ. Амар. За, энд нэг ийм бол. Болсон байна. Да буцаж оръё да. So this is Dino. Манай захирлын аавын нохой байгаа. Айгүй хөөрхөн. Ring the bell, pick any prize, on the charge. Тэ сайн байцгаана уу? Бид нар ажлаа дуусгаад буцаад Глазго руу явах замдаа гарсан байна. Одоо болохоор нэг юм бензин шатахуун түгээх газар зогсоод дэлгүүр орох нь ороод пиццах нь пиццаад байж гин. Kind of creepy. Одоо сайн байцгаана уу? Шинэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 8 сарын 12 болж байна. Бид нар Эдинбургд ажиллахаар явж байна. За манай влогт шинэ character гарч ирлээ. Та өөрийгөө танилцуулна уу? Камер юм уу? Аха. Камер уу? Би бол хин YouTube-ийн бичлэгэнд орно шүү дээ. Та өөрийгөө аятайхан танилцуул. Нэр юм уу? Хэний YouTube? Миний. Аа за намайг гэсэн үг. Хүн инээлт Ах нь байна. Нэг Үгүй би Бидний дунд Төгс мандал гэдэг хүн байна. Гадаршсан. Тэр босс тэр. Аа. Баярлалаа. За миний ажилладаг довшил энэ байгаа. Донат зардаг ийм киоск байгаа. Манай энэ шал угааж байна. За тэгээд ер нь бол одоо Эдинбургд ингээд ийм аренагийн гадаа ажилладаг байхгүй юу? Тэгээд ихэнхдээ ер нь бол би бараг донатон дээр л зарж байна дандаа. Churros гэх бас нэг өөр бооцог хийдэг киоск байдаг. Тэрэн дээрээс гарч ирсэн. Тийм ээ. Тэгээд одоо болохоор өнөөдөр хөл бөмбөгийн тэмцээн болж байгаа. Alright. Is that why the cameras? Yeah. Ah, the vlog. Yeah. За энэ гайрууд болохоор манай ихэнх монголчууд ажиллаж байгаа. Тэгсэн чинь бүгдээрээ алга болчих. Оо энэ ч. Наадах бүр гоё мини болоод. I'm making a vlog. It will be on YouTube. Good. Yeah. A lot of people don't watch. Can you send it to me? Can you send it to me? Sure. How to say hi in Mongolian? Сайн уу? Сайн уу? I told you how to say it. Yeah? Сайн уу. Say hi, my love. Hi. Say hi to me. To me. Oh, hello. Тэгсэн чинь шууд ингээд энд ингээд энэ хүний чихэвч рүү ингээд монголоор явангуут шууд ингээд утсан дээр нь англи болгож өгөөд. Wow. Тэгээд өөрөө шууд ингээд хариулах юм байна. Technology. Should I speak in Mongolian? Yeah, try speaking Mongolian. Wait, wait, wait. Юу ярих юм бэ? Just anything. Cool. Би аймар хөөрхөн охин байгаа зү. Better to leave those things and move on. What? I didn't say that. Wait, wait. Hold on. I said, aren't I cute? I can't say but that I'm a pretty girl. But the Yeah. What? So hot in here. So fucking hot in here. Want to say? Аймар халуун байна. Ийм халуун өдөр ажиллаж байгаагүй маань өмнө ерөөсөө. Ажиллаж байсан л байх та. Гэхдээ өнөөдөр илт халуун байна. Илт халуун. Аа, мөс байсан бол мөстэй кофе уумаар өдөр байна да. За яг арена нь бол энэ байна. 60-аас 70 мянган, 67 мянган хүний 6 7 гэдэг. 67 мянган хүний багтаамжтай ийм арена байдаг. Тэгээд энд ер нь бол тоглолтууд маш их болдог. Тэр нь янз янзын юм болно болно. За. За та өөрийгөө танилцуулаарай. Нааш ирэх. За, хэн билээ? Нэр алдар хэн бэ? Юм идэж штэ. За, таны нэр алдар хэн бэ? Нэргүй мүү? Нэргүй гэдэг хүн байна. Ямар аймар халуун юм. Энэ манай Урангоо байна. 70 мянган хүнээс 17 мянган хүн идсэн. 70 мянган хүнээс судлаа. Тэгэхээр бараг хүнгүй байна. Манай хүмүүс хоёрын Do you want to say hi? We're looking forward to the toilet clips. From Keith? What? 7:05 for the eclipse. Oh, yeah. Hopefully it'll go. Hiya. Энэ шүрээ чихрээр бүрж гин. Энэ манай босс шарж байна. Thank you guys. Have a nice day. Cheers. Hiya. I have to take the lids off. Is that okay? You can collect your donuts from that window. Thank you so much. Hiya. One half Yeah. One half Nutella. Like that. Yeah, I can do it for you. Зүгээр. Ингэж авч болно. Би өөрсдөө юм хэрэгтэй. Ингэж аваад өөрөө яахаа яг үү. За, цэвэрлэгээгээ бичихээ мартсан байна. Гэхдээ цэвэрлэгээ эхэлсэн байна. Гэхдээ цэвэрлэгээ бараг дуусч байна гэдэг. За, бид нар одоо харайд.